Зя тэгээд энэ хүү бичлэг маань 7 дугаар эпизод байгаа. Зураг яагаад алгасцсан бэ гэхлээр яг жинхэнэ зураг хийж яхад болохоор MKP-мэн төрөөд тэгээд би тэрийг олж болохгүй явж маваа. Тэгээд ерөнхийдөө агууд дотор ороо төрөө тэгэж явсан байгаа. Тэгээд ямар ч хэлсэн тэгээд тэрийг азац боли бил энэ эпизодыг оруулахаа боли гэд тийм амир өөдөртэй эпизод болсон гэсэн үг. Зазац тэгээд энэ эпизодыг оруулахаа боли гэд дахиад нэг эпизод хийсэн чинь тэр үед болохоор бидэртэй хамт Проман хамт нэмэгдсэн байсан MKP-тэй хамт тэгээд дөрүлээ Венекти би тэгээд дөрүлээ эхэлсэн. Тэгээд бид нар болохоор 7 дугаар эпизод дээр гэсэндээ юу ч хийгээгүй зүгээр Проман бид хоёр зүгээр л нейтр л ороод зүгээр л ухаж төнгөцсөн бүр бараг би бүр 20-од минут л Проманттэй бүр ингээл нейтрээс тэнж үдсэн. Сүүлдээ бүр Нек Интермен дахиад шинэ портал үүсгэн гутлаа. Тэр лугаа ороод Блейд сайсан Eye Offender хийх гэх тэгээ Блейд сайсан Блейд юроосо олдоагүй. Тэгээ тэр бас өөртөртэй бичлэг болсон байсан. Блейд бүр юроосоо ч олдоагүй шүү заяа манайхаа. Энийг л та бүхэндээ хэлээ. Блейд бол юроосоо олдоагүй. Тэгээд Блейд олдоагүй болохоор цаазаа энийг ингээд хинсэн бас өөртөртэй бичлэг байсан учраас энийг хайцсан байгаа. Тэгээд энэ бол одоо 6 дугаар эпизод гэж ойлгож болно шүү заяа манайхаа. Одоо тэгээд бичлэгэндээ тухлан сууж үзээрэй. Блейд юроосоо олдоагүй шүү. Сайн байна уу? Өрхөн үндэд үзэгчтэй. Тэгээд Minecraft-ийн episode 7 маань нөхөө эхлэж байна. Тэгээд ямар ч байсан бид нар 7 дугаар episode дээр ерөөхдөө Minecraft-а дуусгая гэж бодож байна. Тэгээд бид нар болохоор Blazerod мөн Ender Pearl олохгүй. Blazerod ерөөсөө хайж зөндөө үтснэ олдохгүй баг байхгүй байсан. Тэгээд бид нар болохоор зөвөр хак шиглаад Blazerod мөн Ender Pearl аваад Eye of Ender-ыг гаргаж ирсэн байгаа. Тэгээ өнөөдөр энэ эпизод дээр бид нар болохоор юу Ender Dragon-тай тулна гэж ер нь бол бодож байна. Тэгээд ер нь бол тиймэрхүү юм да. За, миний хувцалаа өмсчих гээс. Энэ нөгөө чи олоод тийм нөгөө газар чи олоод тийм. За, нөгөө Eye of Ender-ээр манай Venek болохоор юу яаж байгаа? За би Венек төмөр уцчих чи та. Бүгд ч уцчихлаа шв. Айф энтер уцчихлаа шв. Бүгдээрээ юу? Энд эсэрчлээ. Наар тэгдэм аа. Аа за за. Аа. За одоо бид нар болохоор манай Венек мэн болохоор юу хайж байна? Эндр юу хайж байна? Уусан бүгдээр ингээд хийх юм чи. Би шин өнцгөл өмснө. Минийх туучнаа өгнө гэж. Өөр нэг чтэй би өөр хий чи. Би өөр хий чи. За за. Надад бол зөндөө хайр байх шүү. Мэ. Инкипэ нэш. Эсрэ. Мэ нэг. За. За би гэдэг үгэ. Шинэ өмд үү? Аа. За одоо хөтөлөө сайн юма базааж иж явна. Гол тайбл мэп лавна. Та даймонд авчирсан юм уу? Даймонд байхгүй шүү дээ. Энчент тайбл хийх гэдэг юм. Чэмдэрштэй дээр. За тэгвэл би гэл даймонд аваа тий. Энэ үед би грейт болгоод даймонд авсан болно. За тэгэхээр би даймонд болохоор зөвхөн хак ашиглаа гаргаад ирлээ. За энэ үртэл бол бид нар хизээч хак ашиглаж байгаагүй шүү манайхаа тэгээд. Тэпэгийн хак ашиглаж гисэн. Гэхдээ ер нь л тэпэгийн хакыг бол 6 дугаар эпизод дээр л нэг ашигласан. Тэгээд өөр
Тэр нь бол ашиглаагүй тэгээд тэрнээс бол өөр бол ямар ч хаг ашиглаагүй шүү гэдгийг та бүхэндээ сануулж хэлье. Хоол байхгүй юм чи. За мандахаа сум юм нөө нэг бөөний сум юм аваарсан хоол мол ус аваар өстэй амар хоол мол. Манайха гэж унтчих. Ганц унтчих. За тэгээ. Зөвлө болчих чи. За гэлс унтъя уу? Гэлс унт. Гэлс. Оо прам миний орон. Тэ зүгээрээ гэл сумтаач тий. Хаанж утсан явах тий. Тий. За. Ой. Айсон мөхийн. Апэш тий чи. Тэ жоо яг болох гэдэг. За, одоо хэдүүлэн тий чи өөр юу гэж байна? Хараа авчи. За яг бол энэ redstone stone юм хэрэгтэй юу? Аа, баг тэгэл хэдүүлээ тогчлолт нь л ашиглана шүү дээ. За. Гоо, animal хийж юм уу? Шүү шүү. Бойн чэн table хийчих. Хийчихлээсэ. Онч. За хэдүүлээ sword enchantлна. Үчээс нь тэр 20 хийчихсэн шүү. Но back. А цайрээ суу чичээ. Мэ. Аут. Нок back тэ шүү. Аа. Нок back. Тим болохоор өөр энэ чи. За хэдүүлээ. 3 айрон сорч ийнэ. Мэ клин даймонд ав. Йе хүүди. Яс. Би бүр хараа. Би баг 60 ид чишээ. Би баг 30 ид айрон сорч хийжлэг. Гин шифтэ дараад 30 стик юу 30 айрон хийцэн мэйсэн чи йе хүүди амар бол айрон сорч тавтлаа. За гив вэ ай. Нашир өрөөд төр шууд цацсан. Үу ай. Ой мого. Би тийм ч үлээ шүү. Надаа XP хэрэгтэй байна. Ямар хэрэг. Яаж XP-ээр дөрөлтөх шиг штэ. Knock back нэгтэй аливаа өөр юм олдоочтой. Sharpers нэгтэй. За энд нэг Sharpers нэгтэй. Суурд гарч ирлээ. За энэ sort яах нь вэ? Сурчтай. Өгөөл. Нок бэкнтэй. Аливаа өөр сууд гарч ирээч. Ямар хоёр хэлээ. За за одоо энэ хоёрыг ингээд нийлүүлчих. Шарпс нэг нок бэктэй нийлүүлээд. Энийг болохоор энэ аа болохгүй. Яг нос аваад ирээ нос. За за. Левелгүй болчлоо. XP-г болчлоо. Оо, сууд хий. Оо, ямар баалаа юм бэ? Яасан бэ? Сууд хийчихэж байгаа тийм нэр. Хамаг айрын гараа. Тий. Өч надад зөндөө зоох штий. Ата надад хоёрыг өгч. Хоёроо. За чи энд нэг байна. Э надад нэг л байсан хөөе. Оо. Чи айраас олох гэж байгаа юм уу? Үгүй ээ би хайч гэх гээд байсан. Хайч байх штий. Хайч байх штий доо. Би хайч хийж штий. Тий, MKP надад хайч хийж өгч дээ штий. Чи би хаашаа ичлээ. Хайч байх штий доо надад гөрчөө. Байхгүй юм уу? Хачаар, хачаар яах чигээ? Тэ, хоньны нас аваад, хоньны нас аваад тэрүүгээр нь Ender Dragon-ы тэлбэлт авэ наавн. Аа. Ор их гэж юм уу? Зүр вүүл авчих юм уу? Яах юм бэ? За тэгдэ. За тэгээ.
Энэ үед дахиад хак ашиглаж өвөл авсан болно. Creative болгоод. За тэгээ бид нар болохоор creative mode ашиглаад үүл гээчлээ. Ёстой нэрэ заваарсан юм болж байна хакмак ашиглаад өстой нэрэ. Өстой бүр заваарсан юм болж байна энд. Хакч явах хөвдөө ер нь creative болгож байгаа л тэг хурдан дуусгах гал тав хөөс өөдж байгаа л. За тэгээд хэдүүлээ ямарч ирсэн оо би creative болгоо survival болгоогүй шті нэг. Өөрийгөө тэр юм ди XP өгчөөч. Гүй XP интрэхгүй. Одоо болно. За одоо survival. Аа фендер байгаа шті. Ха? Аа фендер байгаа шті. Юу байгаа л дээ? Аа фендер. Аа фендер уу? 8 л байгаа гэж шті. Үгүй шті. Дахиад хэрэгтэй шті. Доорой 11 хэрэгтэй. Оо. 11 тэр нэвээ дахиад оолдох тал дээр бол дахиад 21 хэрэгтэй. 21. Тэ одоо юу авах юм бэ? Аа фендерс 21 авчихдээ болоо. Хөөц. Ойло бомбаас л. Төө үзэхдээ энд болохоор айгу заваарсан юм бол чинь хэвшиглээд өөр нэрээ бүр өөр нэрээ үнээр заваарсан юм бол чинь аа үзэхдээ. За манийг ав. 64 хийчлээ. Оо за за болов. За явах уу? Хөөе. Ээж агараа. Голтой лох юм уу? Голтой биш ридэ биш. Зүгээр үү за за. Голтой. Хойлонгаас нь 32 32 юм. Одоо чиг болсон. За явъя. За бэж өө. Надаа нэг хоол өгч. Та нар. Өө тэгээд тэр нэг баахан айдл аваад надаа айдл өгөлтөө чи. Нахан гэсэн унтчих. За за болно. Мэ, промэ, сэмүү. За унтчих гэсэн. Тэгэд. Гэлцээр хоёроо унтаарай. За одоо маргааш эндер фэрлиг устгахнаа. Майнкрафтаар маргааш. Эндер драгон. Яа тэгэхээр бид иргэн ирлээ. Уйма хинэ. А гол тайл авчаараа MKPS Минийх юм ээ. Аа чи би өөр очиод авна. Бүгдээ бараг адилхан гол тайл. Мэглэн хэд байна? Одоо 23 байна. Оо мэглэгээс зав. Тэгээд өөрчлөлт юу хэрэгжүүлээ? Промент хэд байна? Аа. XP багц тагэл. За яв яв яв. Винэк хурдл гэс яв. Винэк канена. Энд мод авч ийна. Юугаа хийгээ мод. Аа, наа чи мод хийгээд байна. Хэ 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 хэ. Чиний өөрөө мөртөө бич бас нөгөөний мөр мөр унааг нь харуултаа юм тий. Хайр тий. Зөндөө ол мөр өс шүү. Яг тут сайд л болоогүй. Би мөрөө алцсан гэж. Эвэ. Миний бамбай хамгийн гоё юм байна шүү. Сар. Өвье. За яв яв яв.
айлсыг авсараад ингээд. Хөө за явь гэсэн. Хөө надад зүгээр хоолгоч чтхүү кук паркчаа. Нахан тарануудаа бүгдийг нь авчихуу. Зүгээр би танаар тангалттай хоол өгсөн шүү дээ. Надад зөрхөн хоолгоч орхгүй. Аа нээр би ч нөө шифтэ дарж аваа гэж таах байх. Одоо нэг гэл явь яв яв яв. Одоо гэлцээ. Гэлцээ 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 гэлцээ. Гэлцээ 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 гэлцээ. За ши дээр. За би нэг гэл яв яв. За дуун. За тийш явж гэн яра араас нь. Голын дээр. Аа. Ачи нааш. Би тийш яг мэдэж байгаа нашир нашир би сүлт тийш шидсэн нашир нэ хаан нэ тийш шидсэн сүлт дэл хүртэл шидсэн Аян тийг яг дууссан яг энэ тийг дууссан зот наадхаас шид Энэ одоо байгаа мó аа. Шит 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 шит. Иш явж байна. Энд байна. Фокус чараага гэж. Ай оф ин. Йоо энэ ч та зогсодог юм уу? Бүр цаашаа бүр далаа боллоо. Ааха. Ондри дивэ бэкля. Тэгээ. Чи гэдэг юм?
Иш хажууд шигээс ухаач ээ. Уу я би өглөө ёо. Та. Хорон маа гэл цаа гаргаарэ. Цаа гаргаарэ. Цаа гаргаач. Уу я намайг оруулаач ээ. Оо е. Тэгтэн дэш ухаач ээ. Эхлээ ороод ир. Йоо. Дүл өглөө. Би одоо орсон гарлаа. Яа за болцоо. За за за. Торч надад байна. Йоо за. Майнкрафт дээр зүрх тагаад ёо. Майнкрафт дээр зүрх тагаад ингэж ухна. Өртөө. Гинт доош лаваа руу унах магадлал их. Эхлээрээ. Нэг нь тэхээ IF энэ дээр шидэхгүй зүгш. Энд нэг авуу. За. Айш нашир. Манай айш уугаа дэр. Энд. Йоо, хөдөлөө олчлаа. Уу. Тиларанда. Нахан 2 дайм 3 дайм энэ. Хоо. Авчлаа. Энд дээр номисэн байдсан шүү дээ. Жижиг зомби дуурч байна. Үй би хааша амчих вэ ёо. Дэшлэр нэшэр нэшэр. Тэс том байгуулсан юм би ч та. Нэг шидтэй. Ийш доош харж үтсэн тэгээд үлээ. Энд доош харж үтээв штий. Ахаж хидтэй тэрхгүй шүү. Оо, эс олчлаа. За, олсон шүү. Нааша энэ зурга авах уу? Нааш, нааш. Оо, нааша, оо, нааша. Эхлээ зурга авах чинь нааша, оо. Оо, бүгдээрээ битгий шахалт. Ингээ би энэ зургийг аваа. Там дэлхийн зургийг. За. За, ингээд бид эцэст нь ингээ оллоо үзвчтэй. Тэгээ би сэвчлэг хийгээд явцсан л та. За, хийч. Ажиллаулээ. Яй! За би их орно. Уу! Ари! Аа, юу вэ? Лактаад байна, яй. За,
Би дэше барьлаа. За манайхаа бид нэр ингээ эндри ертөнцлөө ингээд хааш тагараа. Гэт лах. Оо яа яа би уучлаа штэ. Үши. Оо хөрхи. Йоо та нар холдоод өгөөч. Йоо бөөлөл холдоод өгөөч. Йоо би од яах юм бэ? Чи наад тулхан өдрөөр хараад байл та ёо. Ямар зайлц юм бэ? Одоо би яах юм бэ? Тэфи гэж бидэн лөө ирээд арай арам ёо зөвөл. Зөв зөвчтэй. Тэгэхээр бид нар өнөөрөө өгчлээ. Одоо та нартай юу ч өгөхгүй зөө. Түр яав ч үсэлгүй болчихсон юм. Эст я яах вэ? Би ганцаараа очиж толдох уу? Крит ба. Одоо одоо хэдэн минут тавьж байгаа? Одоо мэдгүй баар 40 50 минут болсон баг. Гэтэ би сайнэв хайж байгаа бичлэгээ юу ячна? Хурдлуулчихна. Дуусчих уу? Одоо дуусчих. За тийм тэгээ нөхөв бичлэгийн өрөөд өндөр хөцгөө юу? Тэгээ дараагийн эпизод дээр хэдүүлээ. Эндэр лугаа тэгээ буцаа очих уу? Тэгээ за баяртай.